чуулган, гаралтай, бараа, түүхий, эдийн, биржийн тухай хуулийг хэлэлцгийг бол ер нь энэ хөдөөгийн ард хүмүүс бол их хүлээлттэй байгаа юм байна. За энэ хууль бол хөдөөгийн малчтын хувьд хууль гаргахаар олон асуудал нь шийдвэрлэгдэх, малын түүхийд бүтээгдэхүүний үн өсөх байх, эрсдэлт орохгүй байх, эдийн засгийн ер нь хувьд бол нэлээд өөрсөнд нь нэмэртэй болох байхаа гэсэн юм хүлээлт өндөртэй байна. А гэхдээ засгийн газрын биржийн арилжаанд оролцогч одоо тал нь ямар байх ёстой юм бэ гэж хуулинд орж байгаа вэ? Нэгдүгээр засгийн газрын оролцоо яг энэ биржийн энэ одоо тогтолцоо арилжаанда яаж оролцох юм бэ гэд нэгдүгээр тэр зүйлийг мэдээрэн. За хоёрдугаарт байгууллага нь яг хариуцлага хинтээ тооцдог байх юм бэ энэ байгууллагч нь? Хариуцлага. А хөдөөгийн ард хүмүүс бол нэг ийм зүйлийг бод яриад байна л. За жишээлбэл Монгол мал хөтлбөрийг болсон Улсын Их Хурлын газар ер нь хөдөөгийн малчтын талаар баримтлах бодлого бол нэлээд боловсруулж та олон сайхан бичиг баримтууд гарч байна. Хүлээлтүүд их байна, харамсалтай нь үр дүн бас тодорхой хэмжээгээр гарахгүй байна. Гэт ийм зүйлийг яриад байгаа учраас яг энэ зүйлүүд дээр ямар зүйлийг одоо анхаарч байгаа вэ? За ер нь бол малчтын нилээд хэсэг нь 33.8% нь малын гаралтай бүтээгдэхүүнээ чэнжүүдэд өгөөд байна. Энэ тогтолцоо чинь хэвээрэл байна. Энэ хүлээлтээс одоо хизээл салах юм бэ? За 31.7% нь бол өөрөөсөө ямар нэг байдлаар юм арилжааны хэлбэрээр хүмүүст одоо зарж борлуулж байна. Хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн үн асар их одоо хилбэлцэлтэй байгаад байна. Энийг яаж зохицуулж өгөх юм бэ? Энэ бол бидний амжиргаа гэдэг. Өөрөөр хэлбэл жилийн дөрвөн удаа гадаа гамдаж хөдөө өхөрч байгаа малчтын хөдөлмөрийн үнэлэмжийг дээшлүүлэх одоо хамгийн их хүлээлттэй байгаа зүйл нь бол энэ биржийн тухай. Тийм учраас энэ хуулийг ер нь бол зарчмын хувьд бол дэмжиж гээд тэгээд яг энэ саяны асуултад бол хариулж өгөөч гэж хүсэж байна. За, алтан гэрэл. За, хоёр орд гүшүүний асуултанд хариулъя. Биржийн арилжаанд засгийн газар ямар байдлаар оролцох юм бэ гэсэн ийм асуулт байна. Тэгэхээр энэ хууль анх орж ирэхдээ бол ер нь төрийн өмчийн одоо үйлдвэрийн газар байхаар бараг төр өөрө хариуц зохион байгуулахаар ийм байдлаар орж ирсэн. Хэлэлцүүлгийн явцад бол ер нь төр өөрө ингээд шууд оролцоод явчих нь бол ер нь буруу юм байна. Зах зээлийн зарчмаас гашиж юм байна. Тийм учраас ер нь компанийн хууль руугаа нэгэ нийцүүлж хийж өгье. За өмчийн ямар хэлбэртэй байж болно? Төрийн өмч давуу байсан ч байж болно. А хувийн одоо төвчлүүд чинийг аваад явж болно гэсэн байгуул зохион байгуулагдаж үйл ажиллагаа явуулах хэлбэр нь бол чөлөөтэй байя гэдэг ийм байдлаар оруулж өгсөн. А ер нь бол засгийн газар өөрөө энэ биржийг бол ямарч байдлаар дэмжиж болно. Жишээлбэл бол төрийн байгууллагуудын одоо хэрэгцээнд хэрэгжилж байгаа зэцэрлэг, сургууль, цэргийн анги гэдэг юм уу энэ газруудад одоо хэрэглэгдэж байгаа хөдөө аж ахуйн гаралтай бараа бүтээгдэхүүнийг заавал биржээс төр худалдаж авдаг байх гэдэг юм уу. Дам эдийн засгийн гүшүүргээр энэ биржийг бол дэмжих одоо боломжтой гэсэн янз бүрийн хувилбараар яригдсан. За хоёр дахь асуултан дээр бол хариуцлагыг хэн одоо хинтээ тооцсон бэ, хэн хүлээх юм бэ гэж. Тэгэхээр энэ бол өөрөө ерөөсөө компани тухай хуулийн дээр тулгуурлагдаж явж байгаа учраас тэр хуулинд яаж одоо ямар өмчийн хэлбэрээр заагдсан байна, хувийн байна уу, компани хэлбэрээр зохиологдсон, зохион байгуулагдсан байна уу, тэр хуулиудаа хариуцлагын яаж тооцоор тусгсан байна, тэр хуулийнхаа дагуу хариуцлага тооцогдоод явна. За, чэнжүүдээс одоо салах гэх юм л юм яриалам да. Энэ хуулийн хэрэгжих хугацааг бол бид нэр бас жаахан тавьж өгөөд байгаа юм аа. Хэзээ хэрэгжих юм гэж одоо хүмүүс бас ер нь тийм л байна л гэдэг нэг альчт бол одоо бушуухан хууль батлаад хэрэгжээд их сайхан болоод явчих юм шиг бас ойлгоод байгаа шүү. Гэхдээ энэ хууль хэрэгжнэ гэдэг бол өөрөө энэ бол урд нь байгаагүй салбар, цоошнэр бий болж байгаа салбар учраас бэлтгэлийг нэлээд хангах шаардлагатай байгаа учраас хуулийн хэрэгжих хугацааг бол 12 оны 1 сарын 1-ээс одоо гэж тавьж өгч байгаа юм. Тэгээ энэ хугацаанд бол одоо сайн малчтын тавиад байгаа сая оюун ордогчны яриад байгаа зүйлүүдийг энэ хууль гарсны дагуу одоо засгийн газар холбогдох яамдууд бол тодорхой жормуудыг боловсруулах ёстой. Тэр журмын дээр нэгэ